Австрийн шалгалтын дээр танаа гэсэн ганц төв хөдөө явж байгаа гэх юм. Бас сайн байна. Наа бодлого 9 дүгээр ангийнхын заас хичээл юм гэдэг. Ангийнх ч ойлгох. Өлзөө та. Чөм физик олимпиад орж илв. Энэ хагас өдөр аудиор чи нэрэмжтэй олимпиад болно. Чи орох юм уу? Айлхгүй ойлгохтойхан шиг байгаад айлсуур л жаа шигэж. Ээжт нь юу нэг хатад. Олигтай ажил болдохгүй юм шиг байна. Хэдүүлээ нутаг буцуул яа дээ. Та бид горыг үлдээгээд яв. Би дөнгөсөө олсон олимпиад дарна гэж танд хэлж байгаа сты. Тэгээд хүн шиг ажил ороод зөндөөх цалиа аваад таныг стажик гэж жаргаа штэ гэжээ. Токиог ихсэх бол Харвард. Олсон олимпиад орно гэдэг бол тийм амар зүйл биш. Чи маш их хичээж, бүх цагаа зориулах хэрэгтэй. Чадах уу? Нууш дууссан байгаа шүү. Та хоёр үүс хичээл дэвч тэр. Анда нэг ажил дээр хийх үү? Ага хоёрт модон жоод чичилж явахгүй ба. Чамаг ийм газар ийм хүн удаачудтай байж байгаа ч харах. Тэндүү хайран байл. Чи одоо юу гэдэг юм? Би энэ чи. Би багш нь байна. Бүгдээрээ баг байсан ч юм уу. Өвөлжин хичээд ханаа зүрхгүй, даарахгүй, гоёхгүй юу?